Өөрөөрөө байна гэдэг өөрийнхөөрөө амьсгалах, өөрийнхөөрөө алхах, өөрийнхөөрөө хайрлана гэсэн үг. Харин энд бид тэр эрч чөлөөг мэдэрдэг. Гэртээ ч мэдэрч байгаагүй амар амгалан олдог. Энд хэн ч биднийг шүүдэггүй. Хэн ч гадуурхдаггүй. Хэн ч ялгаварладаггүй. Энд л би өөрийгөө хайрлаж эхэлсэн. Эндээс л би эдгэрэл мэдэрдэг. Өмнө нь би энэ хаалганы урд ирээд хэд хэд удаа буцаж ирсэн. Харин одоо би ганцаараа биш. Квир орон зай байгаа болохоор та ч бас ганцаараа биш. Тусдаа биш, цугтаа.